Barliqchin. Амтэн дэж юм уу? Амтэн дэж юм. Барилгчин. Амтэн дэж юм. Захир. Амтэн бэлэн ба, бэлэн байна. Барилгачин. Амтэн дэж өгч, амтэн дэж өгч. Амтэн дэж өгч, сахир. Амтэн дэж өгч. Тийм үү? Амтэн дэж өгч. Амтэн дэж өгч. Барилгачин. Анчин. Барилгачин. Тийм ээ. Модчин. За, за, зөв болгоё. Захир. Амтэн дэж өгч. За, за. Анчин. Амтэн дэж өгч. Амтэн дэж өгч. Амтэн дэж өгч. За, зүйтэй. Би болгоё. Амтэн дэж өгч. Тийм ээ. Амтэн дэж өгч. Анчин. Анчин. Тийм үү? Тийм үү? Барилгачин. Би болгоё те. Анчин. За, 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 за. За, за. Амар мэндүү. За, за. Модчин. Анчин, зүйтэй, за, тийм ээ. Анчин, анчин, анчин. Тийм ээ. Би болгоё. Тийм ээ. Амтэн дэж өг. Би болгоё. Би болгоё. Барилгачин. Тийм ээ.
암튼 디저 케이모 안충 아무르멘두 барилгчин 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 захир анчин антин дижегч ам захир дижегч захир амар мендүү амтин дижегч Билэн бай. Амар мэндүү. Анчин. Зүйтэй. Барилгчин. Захир. Тиму. Захир. Барилгчин. Захир. Би болгой. Уухач. Тиму. Захир. Захир. Анчин. Билэн байна. Амтин дижэ. Тиму. Би болмоч. Модчин. Тийм үү? Модчин. Билэн байна. Зүйтэй. Барилгчин. Би болгоё. Модчин. Модчин. Зүйтэй. Барилгчин. Модчин. Модчин. Захир. Модчин. Амар мэндүү. За за. Модчин. Модчин. Тийм үү? Барилгчин. Гээ. Барилгчин. Захир. Захир. Модчин. Захир. Барилгчин. Барилгчин. Амар мэндүү. Модчин. Амтин дижэ. Модчин. Барилгчин. Мэдлэг үүсдэгэй. Барилгчин. Тийм үү. Тийм. Үүсдэгэй. Хурайлан давш. Тийм үү. Барилгчин.
барилгач бэлэн үүцтгэй бэлэн тийм тийм барилгач барилгач сахир барилгач бэлэн тийм тийм амар мэндэ амар мэндэ барилгачин тийм үү шаасуустэй райдын даш тийм үү тийм бэлэн итлээ гүйтгэй шаасуустэй гүйтгэй бэлэн райдын даш итлээ гүйтгэй тушаасан даш тийм үү модчин барилгачин барилгачин тушаал сонс тийм үү үүтгэй бэлэн тушаал сонс захир барилгачин захир барилгачин захир барилгачин тийм үү барилгачин тийм сонс тийм тушаал сонс үүтгэй тушаал сонс амар мэндү барилгач юм уу барилгач юм уу тийм шал сонс бэлэн шал сонс үүтгэй шал сонс бэлэн байна барилгач юм барилгач амар мэндү шал сонс тий райдын даш тий итлээ гүйтгэй барилгачин барилгачин бэлэн бэлэн тий итлээ гүйтгэй юм уу барилгачин барилгачин уур хачин бэлэн тийм тийм үүцтгэй тийм тийм үүцтгэй бэлэн итлээ үүцтгэй тушаал сонс үүцтгэй бэлэн тийм үүцтгэй барилгачин барилгачин тий бэлэн тий үүцтгэй тийм үү итгээ үүцтгэй тий барилгачин